متخانا جنيا نا за өнөөдрийн бичлэгээрээ би Япон амт дунгуудыг идэх байгаамаа. За энд ингээ маш олон төрлийн Япон амт дунгууд бэлдсэн байгаа. Энд ингээ харвал арта манхаа Альфортын шоколаднууд ингээ дөрвөн төрлөөс нь бэлдээд аваад ирсэн. За энэ маань болохоор сүүтэй, энэ болохоор цагаан шоколад, энэ бол хар шоколад, энэ болохоор үзэлцэнтэй шоколад. Тэгээ урд доор ингээ гоё снэкуд байна, чипснууд байгаа, бичээнүүд байгаа. Тэгээ энэ хоёр бас бичээ юм шиг лээ гэж бодож байна. Энэ хоёр шоколаднууд тэгээд энэ ингээ гурван төрөл байгаа байхгүй юу? Эдгээрээс снэк шоколад юм шиг бэлээ. Яа, тэгэл бүгдээрээ эхнээс нь эдцгээе. За эхлээд болохоор би хамгийн их эдхийг хүсчээсэн Альфортын дөрвөн шоколадыг идэж үзье гэж бодож байна. А тэгээ миний хажууд ийм хоёр найз авчирсан байгаа. Тийм энэ хоёр надтай өндөр хамтдаа мокбон хийгээ явна. За, алийг идэх үү? Гүзэлцэнтэйг нь. Яг үүтэй гүзэлцэнтэй амар дуртай шүү дээ. Та надад мэдчихэж байгаа. Тэгээ гүзэлцэнтэй нь бас идэв. Жан ингээд байж идэг. One more. Бүр аймаггүй. Шууд өнөртэй бараг шууд гүзэлцэн байна даа гэж мэдчихэж штт. За хар шоколад нь. Бичэн нь хар өнгөтэй байна. Шоколадных нь амт нь гашуун биш. Үнэхээр бэст амттай маяа юу вэ? Амар гүн. Шоколадууд нь амар гоё амтдаж байна. Жожон цагаан өнгөт. Цагаан өнгөтэйг нь айгүй их хүлээж авсан. Наад хаалгач байгаа юмуд нь юу вэ гэхээр зөө. Мен зөвхөн шоколад биш. Дотоо ийм бичэнтэй болохоор бүр илүү нэг тийм гоё амтыг гаргаад байгаа юм шиг санагдлаа. Яаж чад би бичэнтэй ийм юмуд шоколадуд бүр амар дуртай зөө. Тэгээд ингээд Монголд ингээд оттдгүй байсан юм. Тэгсэн чи бүр ашгүйтэй л гэж бодож байна. Эсвэл би олдгоо байсан болов уу? Эсвэл бүр байдгүй болов уу? Тэрийг бол санахдаггүй байна. Гэхдээ одоо ингээд миний яг тогтмол идэж болохоор шоколад хаад ирсэн. Хоёно. Та нараас магадгүй асуух байх. Энэ дөрөөс яг аль нь хамгийн гоё юм аа гэд. Би бас сонгож чадахгүй юм. Яг бол бүгд өөр өөр төрлийн амттай. Бүгд өөр өөр юм гэсэн хүн татах тийм байгаад болохоор би яг алийг нь сонгох мэдэхгүй юм л та. Гэтэ миний хувьд гэвэл би бүр заавал сонгох гэвэл гүзэлцэнтэйг сонгоё. За, дараагийн хэсэг дээдлэн дээр яг бол аим их хэд юм байна. Үнэ аим хөөрхөн. Юм бүр өрний зурхтай зөө юм. Япон солонгочд ярьж байгаа тийм хөөрхөн хөөрхөн савтай юмнууд хийдэг. Яг та бүүргэр. Тэг давслаг дээр нь нэг юм бичгийн юм байгаа байхгүй юу? Энэ нь тийм нэг давслаг амтыг гаргаад байгаа юм шиг байна. Юм байна. Модны хэлбэртэй. Солонгос нэг юм чинь өгдөг шүү дээ. Мөөгөн хүүмүүгээд мөөгний. Oh, this is cute too. Энийг хардаа. Тайрцсан моднууд юм шиг шүү дээ. Мөн дэнэс өөр энэ татаж чинь. Шоколад нь илүү гүн амтдаг. Хажуугаас нь дээр ийм нөгөө нэг энэ ч үл дав шиг юм байхгүй болохоор илүү надад бол хатаж чинь тэр. За. Одоо энэ хоёрыг авч үзье. Энэ яг юу юм бэ? Ийм л зургтай юм байна. Вау! Батрын ийм юм байна. Oh my gosh, oh my gosh. Миний төсөөлчснээс бүр шал өөр амт, шал өөр мэдрэмж энд орж байна. Mm.
Энэ бас шал өөр яг хөтэ миний бодчихсон. Ийм юм байна. Тодорхой. Би нэг юу шатж ирсэн байх хэрэг ингээд хадсангууд ингээд шүдэн наалддаг нэг тийм ирзэн чихэр шиг ч юм уу тийм нэг шоколадууд дээр шүү дээ. Тийм гэж бодож ирсэн чинь бичэн шиг юм байна. За тэгвэл ийм дөрөн төрлийн энэ дөрөн төрөл болоод бичээнүүд тахгүй юу? Энийг ийшэж байгаа тавчи. Энэ болохоор ингээд чипснүүдийн дөрөн төрөл байгаа. Тэгээд би ингээд харсаахгүй юу? Тэгээд ямар ямар амттай гэдгийг би ингээд Япон хэл мэдэхгүй болохоор уншиж чадахгүй байгаа. Гэтэл ингээд дөрүлээ ингээд өөр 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 төрлийн амттай, дөрүлээ өөр өөр төрлийн өнгөтэй юм бэлээ. Тэг миний бодлоор энэ ногоон өнгөтэй талхав баг васаби байха гэж бодож байна. За та тэтэд үзье. Васаби л юм шиг байна. Тэг давслаг амттай. Тэг нөгөө Энэ бүрхэн жижигэн жижигэн байна. Энэ васаби бараг мөн байж магадгүй л юм биш үү. За энэ бас нэг ногоон өнгөтэй ч юм шиг, шар өнгөтэй ч юм шиг юм байна. Энийг бас авч үзье. Ногоотэй ч магадгүй ногоо. Яг миний хэлсэн. Lace's Sour and Cream гэдэг шүү дээ. Эт их шат. За энэ бараг чистэй юм уу эсвэл оригинал жирийн нэж магадгүй. Оо май гош та. Уу жирийн биш ээ. Махны амт. Чиз юм болов уу? Мах. Махны амт. Тугай амт. За энэ хадаа ногоотой байгаасаа гэж би бүр амар хүсэж байна. Би хадаа ногоотой чипсэнд амар дуртай. Тэгэхээр энэ хадаа ногоотой байх хэрэгтэй. Хадаа ногоотой гэхээс илүү жоохон давслаг тийм. За энэ бичиж байна. Энэ нь болохоор дотроо бас юмтай бичиж байна зү юм. Тэм бүрхөө бүрхи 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 бичээнэ тэ. Ам зөөлхөө. Ха зөөлх юм байна. Chocolate chip cookie. My favorite one. Арахгүй чоколад чип куки. Энэ болохоор дундаа цагаан юмтай. Дундлагын чиз шүү дээ. Крем чиз бүлхэд итгэхээр зөө. Чиз кейк гэж чам шиг амттай. Энэ жирийн куки юм шиг байна. Дотроо юу ч хүн. Тэмгэ баатар амтагдсан. Аймгой амттай мэдэр. За одоо хэдүүлэх хамгийн сүүлийн 3 үлдсэн. Bourbon гэх юм гурван шиг төрлийн. Энэ дотор зөвхөн самартай юм байна. Бүр том almond төр эндээс эхэлчихдээ. Ингээд залаа залаа дангуут дотроо ингээд ингээд байж дээ. Тэгээд ингээд задлаад юм төрүүлчих шиг лээ. Энэ сүүд эхэлээд дотроо almondтэй. Энэ харан болохоор зүгээр харшглаад юм байна. Бихтэй ингэдэг өөр харшглаад дуртай төрлийн юм баггүй юу? Амар дуртай. 90% хувийн харшглаад төрлийн гэдэгтэй амар дуртай. Энэ 70% юм байна. Яг гоё. Жишээлбэл та нар ингэдэг сүүтэй шоколадын идмээр байхад чинь самарны харшлтай хүмүүс байвал энэ цихрээс наваад идэж болно гэсэн үг байна. Эсвэл ингэж сүүтэй шоколад идэж чаддгүй хүн байвал харшглаад наваад идэж болно. Амнд доошод уусч байна. Гэтэ ерөнхийдөө та нарт энэ хідээс заавал авч идэрэй гэж би рекомэнд хийж байгаа шоколадууд болохоор энэ дүн шоколад байгаа. Alfort гэдэг нэртэй. Энэ дүн шоколад бол үнэхээр best шоколадууд байлаа. За өнөөдрийн бичлэгээр Жинийн Японы амт дунгуудыг идэж үзлээ.
Тэгээ энэ бичлэг маань болохоор ASMR ч биш, mukbang ч биш, яг тийм review. Та нарт энэ ийм амттай юм шүү, энэ зүйл ийм гоё юм биш үү. Эсвэл өөртөө эдхий бас хүсчихсэн юм удаа аваад ирээд ингээд идж байгаа болохоор нэг тиймэрхүү бичлэг шүү гэдгийг та нарт анхааруулъя. Тэг өнөөдөр юм бичлэгтэй хамт байсан та бүхэнд баярлалаа. Тэгээ бас энэ хоёр найзтай баярлалаа. Тэг энэ хоёр нэг юм хийгүү ч гэсэн ингээд тайжсэн. Яг уу ам хөрх мастай хөрх болох нь аваад ирсэн. Тэг энэний лого нь юм бэлээ. Манай Шарков энэ бич. Яг энэ хоёр бас хурган алдартай хоёр байсан бэлээ энэ хоёр. За тэгээд бид гурав тэгээ утахгүй бид гурав дахиад илүү гоё амтангаа тахиж ирэх болохоор дараагийн бичлэг хүртэл төр. Баяртай. Баяртай.